1980 онд Хөдөлгөөний дээд сургуулийн малын эмнэлгийн факультетийг малын эмч мэргэжлээр төгссөн. За сургууль төгсөхийнхээ өмнө хуваар авдаг, санал авдаг. Хуваарийн санал дээр би Ховд аймгийн Хөдөлгөөний техникумд тэр нутгийн хүн болохоор малын эмч багшаар ажиллахаар саналаа өгсөн байсан. Гэтэл миний яг төгсдөг жил Ховд аймгийн мал Хөдөлгөөний техникумд малын эмч багшийн оронтой байгаагүй. Доронтой аймгийн Хөдөлгөөний техникумд багшийн оронтой байсан учраас тэр үеийн журмаар Хөдөлгөөний яамны хуваараар томилолтоор Доронтой аймагт ажиллах томилолт авсан юм а. Доронтой аймгийн Хөдөлгөөний техникумд 80 оноос ажилласан. За тэгээд боловсролын байгууллагад нийтдээ 22 жил багшилсан, салбар эрхлэгч хийсэн иймэрхүү ажил хийсэлтэй. Тэгээд Хөдөлгөөний техникум маань сүүлдээ Хөдөлгөөний техник мэргэжлийн сургуультаа нэгдээд нэг хэсэг шаталсан сургуультаа техник технологийн сургууль гэдэг. Дараагаар нь Политехник коллеж гэдэг ингээд одоо ийм нэртэй сургууль болсон. Энэ сургуульд бас нийлээд 10 гаруй жил ингээд нийтдээ 20 гаруй жил боловсролын байгууллагад ажилласан. Ийм болохоор би юу гэж боддог гэхээр өөрийгөө мал эмнэлгийн байгууллагад би бас нэг 2 замаар 2 чиглэлээр ажилласан байдгийг. Эхлээд 20 гаруй жил 10 гаруй жил Хөдөлгөөний техникумд багшилсан. Дараагаар нь бас 10 гаруй жил Политехник коллеж багшлахын хооронд нэг ойрхон зур 4 жил орчим аймгийн Хөдөлгөөний газарт малын эмнэлгийн албаны дарга аймгийн малын ерөнхий эмчээр нэг жил орчим ажиллаж байтал намайг аймгийн Хөдөлгөөний газрын даргаар томилсон. За газрын харьяанд бол аймгийн тэр үед бол газрын харьяанд аймгийн малын эмнэлгийн алба шууд харьяалагддаг, зоо техникийн алба харьяалагддаг, газар тариалангийн алба харьяалагддаг ийм байсан. Тэгэхээр надтай хамт ажиллаж байсан малын эмнэлгийн албаны нөхдүүд маань одоо 10 гаруй хүмүүс 2 хэсэг болж ажиллана. За нэг хэсэг нь бол аймгийн малын эмнэлгийн албаны эмч нар, за нөгөө хэсэг нь бол аймгийн малын эмнэлгийн ариун цэврийн лабораторийн шинжилэгч эмч нар гэж. Ийм одоо 2 хэсэг малын эмнэлгийн алба ажиллаж байгаамаа. За Хөдөлгөөний сургуульд би нэг нийлүүлээд ингээд бодохоор Политехник коллежтойгоо нийлүүлээд бодохоор 800 гаруй малын баг эмч, малын эмнэлгийн санитарч буюу одоо үйлчлэгээний ажилтан бэлтгэхэд өөрийн гавьяар оюун ухаанаа зориулж ажилласан байдгийг. За ингээд малын эмнэлгийн албаны ой болж байгаа болохоор малын эмнэлгийн албанд ажиллаж байсан, Хөдөлгөөний газар ажиллаж байсан талаараа жоохон төлхөө дурсмаар санагддаг юм а. За миний үе бол нэг тийм шилжилтийн үе таарсан. 1990 оноос Монгол улс зах зээлийн харилцаанд шин одоо тийм нийгмийн харилцаанд орсон. Ийм болохоор улс эх орны эдийн засгийн шаардлага олон улсын төвшөнд одоо ямар байдгийг арчилсан орнуудын одоо зах зээл хөгжсөн орнуудын эдийн засгийн горим журамд шилжих шаардлагатай болж нийгэм тэр аяараа шилжилтийн байдалд орсон. Эдийн засгийн талаар ялангуяа одоо бүх салбараараа өөрчлөлтөнд орсон. Үүний адил Хөдөлгөөний салбар тэр чигээрээ ховд шилжих ийм одоо үйл ажиллагаа явагдсан. Энэ цаг үед би Хөдөлгөөний газрын дараагаар ажиллаж тохиолсон байдгийг. Тэгэхээр миний ажиллаж байх үед 1998 онд нэг тогтоол гарсан. 98 оны 10 сарын 14-нд. Энэ тогтоолоор ямар заалттай байна вэ гэхээр засгийн газрын тогтоолоор малын эмнэлгийн алба, малын үржлийн албыг хөгжлөх тухай улс орон даяар. Энэний өмнө 90 оноос хойш улсын үйлдвэрийн газар статустай малын эмнэлгийн үржлийн газар сомдод бол явж байсан.
Ингээд улсын үйлдвэрийн газар нэртэй суманд ерөнхий эмч захиралтай эзэнтэй багуудад малын эмч нартай ийм бүтцийг хөгжлөх ажиллагаа явагдаж байгаа юм. За хөгжлөх ажиллагаа бол нэг 2-3 үе шаттай явагдсан л да. За 90-ад оны дундаас хөгжлөх ажиллагаа яригадаад 98 онд хөгжлөх болтол эхлээд бэлтгэл ажил мэлээ явагдсан. Тухайлах юм бол сумдын мал эмнэлэг үржлийн тасгуудын одоо ажиллаж байгаа бүтц бүрэлдэхүүнтэй одоо танилцах мөн өмч хөрөнгө эзэмшиж байгаа авт техник, мал эмнэлгийн янз бүрийн техник, тоног төхөөрөмж эднэрийг одоо нягтлан шалгах, үнэлэх, чанарын үнэлгээ өгөх, за байр байшинг мөн үнэлгээжүүлэх, эмч нарын одоо ажиллах ур чадварт үнэлт өгөх гэд ингээд нэлээд хэдхэн үе шаттай ажил эхэнд нь явагдсан. За энийг бол ерөнхийдөө бол Монгол Улсын төрийн эмчийн газар гэж газраас энийг ерөнхийд нь зохион байгуулсан. За манай орон нутгийн аймагуудад болохоор аймгийн засаг даргын дээр гэдэг төрийн эмчийн алба энэ ажлыг удирдсан л да. Манай аймагт Чулуу очрын Эрдэнэбаяр гэж хүн байсан тэр үед. За инг цэцэг нягтлантай юм төрийн эмчийн алба бидэнтэй хамт бид ингэж хамтарч ажилласан юм а. Энэ хөгжилд. За хөгжилтээр нийтдээ 40 гаруй мал эмнэлгийн байгуулахаар хувийн мал эмнэлгийн байгуулахаар 40 гаруй хүмүүс хөгжиллийн журмаар өрсөлдөөний журмаар оролцсон. Ер нь бол журмандаа бол 2-оос дээш одоо хүнийг нэг одоо суманд өрсөлдүүлэхээр ийм журамтай байсан. За ингээд өрсөлдөөнөөр хувийн мал эмнэлгийн үнэлгээнийхээ өрсөлдөөнөөр одоо мал эмнэлгийн хөгжилсэл да. Хөгжил явагдсан. Хөгжилдээр 13 сумнаас 11 суманд одоо хувийн мал эмнэлэг байгуулагдах ийм эмч 13 эмч хувийн мал эмнэлэг байгуулах албан ёсны эрхээ энэ хөгжлийн өрсөлдөөнөөр авсан. За Матад сум, Баяндум суманд шиг санаж байна. Анхны хөгжлийн энэ процесст оролцож амжаагүй. Нэг сум нь бол одоо мэдээ тайлан юм амжаагүй. Нөгөө сум нь болохоор өрсөлдөгч байхгүй байсан учраас энэ сумын хөгжлийг бол сумын хөгжил хийгдээгүй ийм учиртай юм. За 11 сумынхаа мал эмнэлгийн хөгжилд орцож анхныхаа одоо эрх авсан эмч нарыг бас хэлчихэд одоо партизануудыгаа хэлж штэ би. За тэгэхээр Доронтой аймгийн анхны мал эмнэлгүүдийн хөгжилд авсан эмч нар за Баян суманд Цэндийн Баатар цогт Улзын хишиг. За Булган суманд Нацаг доржин Эренцэн дорж Манхлаг. Гурван загас суманд Содном даржаагийн Оюун цэцэг Илбэг дүүрэн. Дашвалбар суманд Жамблын Энт хочор эмч Эрүүл мал. Сэргэлэн суманд Дамбын Сэнгдо эмч Шудраг уйс. Халахгүй суманд Цэвгжовын Батжаргал Баярбаатар. Хөлбөнбөр суманд Бадсрын Жаданбай эмч Ветхооз. Хэрлэн суманд Дамдны Ханцруу эмч Ветпом. Манай Гавыг эмч тэр үед мал эмнэлгийн албанд, аймгийн мал эмнэлгийн албанд, төрийн албандтай байсан. Тэгээд Ханцруу эмч хувилчлаар авч байсан. За Цагаан суманд Сосрын Дорж мал зөөч. Эхнэр нь мал эмч ийм хүн байсан. За Алтай мандал. Чаваасан суманд Шарвын Үржин мал эмч. Зайрт. За Чулуу хороод суманд Чоожнэмийн Гамбат эмч гэж ийм одоо эмчнэр манай анхны Доронтой аймгийн хувийн мал эмнэлгүүдийн анхны одоо хувийн мал эмнэлгүүдийн эрхлэх захирлууд юм аа. Энэ партизанууд юм аа. За энэ завшааныг ашиглаад хувийн мал эмнэлгийн анхны эмч нартай бас ажлын сайхан амжилт эрүүл энхийг хүсэн өрөөё. За зарим нэг хүн бурхны оронд бас явсан ийм байд юм аа. За
За хуучлалын мал эмнэлэг хуучлагдаад өнөөдөр яг энэ үеэр бол одоо 24 жил болоод байна. Энэ хугацаанд мал эмнэлгийн хуучлал үр дүнгээ өгч Монголын мал сүрэг сайхан өсөн аривжиж эмчнэрийн ажил жигдэрч шинэ арга барил шинэ нийгэмд одоо шилжилт харьцангуй богино хугацаанд явагдсан гэж ингэж үздэг. Яагаад тэгэхээр одоо манай Жаданба, Үржинбадам, Базрын Жаданба, Шарвын Үржинбадам эмч, Очрын үзэсгэлэн эмч, энэ төхөчр эмч, Сэнгдо мундаг олон эмчнэр одоо энэ зах зээлийн нийгэмд өнгөлж, олныгоо өнгөлж, сайхан ажиллаж, өндөр бүтээлтэй ингэж явж ирсэн. Түүний араас залгаж байгаа залуу эмчнэр бас их сайхан одоо ажил үйлс нь өөдрөг ийм байгаад одоо тухайн үед мал эмнэлгийн байгууллага удирч байсан үед за заримынх нь багшийн хувьд эднэртэй бас их талархалтай байдаг юм аа. За яг төгсгөлд нь бас малын эмнэлгийн боловсролын байгууллагууд мал эмнэлгийн практикийн байгууллагад одоо ухаандаа удирдах ажил хийж явах үедээ ч юм уу бас зүгээр байгаагүй. Энэ эдгээр ажлынхаа зэрэгцээгээр бас багасаа судалгааны ажлуудыг хийж байсан байдаг. Тухайлх юм бол боловсролын чиглэлээр 12 томоохон ихтгэл улс бүсийн хэмжээнд за зарим нь гадаадад ихтгэл хэлэлцүүлж бас хөндлөлт авч байсан. За мал эмнэлгийн судалгааны хувьд бол нэлээд анхаарсан. За тухайлх юм бол Бурят Монгол улсад үржүүлж байгаа Бурят хоньны одоо генофондын үржлийн байдал тэгвэл эдгээрийн биологийн үзүүлэлтүүд махны гарц, махны чанар, за Монгол малын махны чанар, энэ онцлог чанарууд, адууны сүүлийн үед ялангуяа илүү тохиолдох болсон адууны хөлний эмгэгийн судалгаа, за богмал зэрлэг амьтдын хоорондын өвчлөлийн холбоо, харилцан үйлчлэл, нөлөөлөл ямар байна вэ? Тэгцээргээр нийтдээ мэрэгжлийнхээ мал эмнэлгийн чиглэлээр 9 ихтгэлийг дотоод болон гадаадад хэлэлцүүлж хөндлөг авч ингэж байсан. За ингээд энэ мал эмнэлгийн байгууллагад намайг хөдөөж хуун газарт ажиллаж байхад хамтран ажиллаж, морь зэрэгсэж ажиллаж, санаа сэтгэл нийлж байсан ахмадууд, эмч нартай, Жаданба эмч, Загдсүрэн, Сумья, Нямсүрэн, үзэсгэлэн олон эмч нар бидээ. Тэр эмч нартай, ахмад эмч нартай сүүлийн үед одоо бидний ажлыг үргэлжлүүлээд өрнөн сайхан дэлгэр ажиллаж байгаа бүтээлч залуучуудтай одоо энэ 100 жилийн мал эмнэлэг байгуулагдсны 100 жилийн баярын мэндийг хүргэе. Эрүүл энхийг хүсье. Энэ 100 жилийн арга хэмжээ бол жил тойрон ингэж жилийн турш явагдаж шиг байна л да. Одоо бид 2 дахь 100 лугаа ингээд түүхээ эхэлж байгаа ийм улс юм байна. Энэ ойг тохиолдуулж бидний санаа сэтгэлдлийг сонсож дурсамжийг бас яриулж ингэж мал эмнэлгийнхээ үйл ажиллагаанд туулсан замналд нь ихээхэн анхаарал тавьж байгаа аймгийн мал эмнэлгийн удирдлага, эмч нартай ажлын амжилт, амьдралд нь сайн сайхныг хүсье.